Шудрагчлалтын хэрэглэгчийн төлөө газраас өнөөдрийн хэвлэлийн хурлаар багцлаад 3-4 чиглэлийн мэдээллийг өгөхийг зорилоо. За энэ тэргуунд за шудрагчлалтын төлөө газраас энэ арилжааны банкуудад ипотекийн зээлийн 1% шимтгэл авч байгаа нь одоо үндэслэхгүй буюу за хууль ёсны ашиг сонирхолд харшлах, хэрэглэгчийг хохирох, за худалдааны бус арга хэрэгэлсэн гих үндэслэлээр за нэр бүхий 9 банкнд тосгор 20 сая төгрөгийн торгууль ногдуулс. За та бүхэн мэдж байгаа. За улмаар одоо үр дагаврыг арилгах, за шаардлага өргүүлсэн энэ улсын байцагчийн шийдвэрийг хууль зүйн үндэслэлтэй гэж улсын дээд шүүхээс 9-р сарын 11-ний өдөр эцлэн шийдвэрлсэн. За энэ хүрээнд сошиал олон нийтийн сүлжээ иргэдийг төөргдүүлэх ийм мэдээ мэдээллүүд маш ихээр цацагдаж гарч байгаа учраас манай байгууллагын зүгээс албан ёсны одоо байр суураас мэдээ мэдээллийг өгөхийг зорж байна. За сая та бүхэнд хэлсэн 9-р сарын 11-ний өдөр за улсын дээд шүүхээс эцсэн шийдвэрлсэн. За энэ хугацаанд за 30 хоног үргэлжлэн банкуд шүүхийн шийдвэрийг сайн дураар биелүүлэх энэ хугацаа бол 30 хоногор үргэлжлэн. За тэгэхээр та бүхэнд тооцоо 10-р сарын 11-ний өдөр хүртэл болж байгаа. За энэ хугацаанд дээр банкуд сайн дураар шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлээгүй тохиолдолд улсын байцаагчийн шаардлага буюу за хэрэглэгчдийг хохироолсон одоо энэ үндэслэхгүй одоо тогтоосон 1% энэ шимтгэлийг буцаан олгуулах. За хэрэглэгчдийг одоо хохироосон энэ үйлдэлийг одоо хэрэглэгчдийн үндэслэхгүй авсан энэ одоо шимтгэлийг буцаан олгуулах энэ одоо ажиллагаа хийх юм одоо шаардлага үүсэж байгаа. Ийм учраас одоо шудрагчлалтын хэрэглэгчийн төлөө газраас энэ тус хэрэгт одоо эхнээс нь өнөөдрийг хүртэл одоо хамтран ажилласан хэрэгцээний тусалцаа үзүүлж, хөнгөөлийн үйлчлэгээ үзүүлж хамтран ажилласан дараах өмгөөлөгчтөд бид хамтан ажиллагаа үргэлжлүүлэхээр хамтран ажиллах гэрээг өчөлтөр албан ёсоор байгууллаа. За Монголын өмгөөлөгчдийн холбооны өмгөөлөгч Ялалт, за мөн өмгөөлөгч Цингэл, өмгөөлөгч Чинбат нартай бид үргэлжлүүлэн ажиллахаар албан ёсны гэрээгээ өчөлтөр үзгэлээ. За банкуд маань одоо энэ 30 хоногийн хугацаанд сайн дураар одоо хэрэгжүүлэх одоо өнөөдрийн хүртэл ямар нэгэн үйлдэл гаргасан одоо хэрэглэгчдийн одоо үндэслэхүүгээр шимтгэл ногдуулсан юм уу одоо асуудлыг тий шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлж байгаа биелүүлж байгаа гэсэн мэдээлэл өнөөдрийн байдлаар алга байна. Тэгэхээр бид одоо дараа дараагийнхаа хэрэглэгчдийн одоо ихийг хамгаалах чиглэлийн хүн чиглэлийн ажлынхаа төлөвлөгөөнүүдийг гаргаад явж байна. Энийг бас албан ёсоор хэлье. За манай байгууллагыг бөгөөд Засгийн газрын хөрөлөгч агентлаг шудрагчлалтын хэрэглэгчийн төлөө газрын одоо нэрийн өмнөөс одоо биднийг төлөөлж тэ манай байгууллагын шийдвэр мэтээр бас энэ сошиал олон нийтийн сүлжээгээр бодол буурмаг бас шүүхний шийдвэрийг буруу тайлбарласан за хэрэглэгчдийн иргэдийг төөргдүүлсэн мэдээллүүдийг бас цацж байна, түгээж байна. За дээд шүүхний шийдвэр гарсан өдрөөс эхлүүлээд одоо иргэдийн дансанд одоо үндэслэхүй тогтоосон гэж энэ 1% шимтгэл дансанд нь орох мэтээр бас мэдээлэл хийж байгаа. За зарим тохиолдолд шүүхний шийдвэрийг бас урвуулж тэ. За зарим тохиолдолд олон нийтийн сүлжээгээр цаг үе бас улс төрийн нөхцөл байдал ойртсон учраас өөрийгөө одоо олон нийтэд таниулах гэсэн гэдэг юм уу тэ. Олон нийтийн хандлтыг авах гэсэн ийм бас байр сууриас тодорхой хэмжээний нөлөө бүхий нэр бүхий хүмүүс бас хандж байгаа учраас энэ хүмүүсийн бас үйлдэлийг бид нэр тодорхой юм хуулийн хүрээнд бас таслан зогсоох ийм арга хэмжээ авнаа. Цаашид ийм хүмүүстэй бас хамтран ажиллахгүй гэдэг бас аль ёсоор хэлхийг хүсэж байна.
Өнөөдрийн энэ хурлд өмгөөлөгч нар маань бас аль бие суралцах байсан боловч бас шүүх хурлдаан давтсан байна. Тийм учраас бас оролцох боломжгүй байгаа учраас хөдөлмөр хурлыг хойшлуулахгүй та бүхэнд мэдээлээд өгье гэж бодож байна. За би нэг бас мэдээлэл өгч та бүхэн асуух асуулт асуух уу те. За банкны үйл ажиллагаа бол одоо үүгээр бол зогсохгүй гэдэг нь аль бие суралцах хэлий. Зөвхөн энэ ипотекийн зээлийн шимтгэлийнтэй 1% бол манай байгууллагын та бүхэн зүгээр эхлэл гэж харах. За энэ банкудаас олгож байгаа зээлийн бүх төрлийн зээлийн шимтгэл яг үндсэлтэд тогтоож байгаа хэсэг бид нэ дараа дараагийн төлөвлөгөөт ялч халгалтуудыг хийхээр төлөвлөж байгаа. Ер нь яг энэ чиглэлийн одоо хэрэглэгчдийн хохироосн асуудлууд маш их гарч ий. Манай хэрэглэгчдийн мэдээлэл хүлээж авах 115 дэрж байгаа гомдол санлын дийлэнх нь яг энэ банкны үйл ажиллагаа бөгөөд банкны үйлчилгээ энэ шимтгэлтэй холбоотой мэдээллүүд цонхлж байгаа учраас нэр системтэйгээр энэ асуудлыг одоо орхихгүй цааш нь өргөжлүүлээд явна. За тэгээ энэ ипотекийн 1% шимтгэлтэй холбоотой асуудал бол товчхон мэдээлэл өгөхөд бол ийм байна. За хоёрдугаар мэдээлэл бас товч өгье. За өчигдөр оройноос эхлүүлээд за бас мөн сошиал олон нийтийн төгслэр энэ шатхууны хомсдол үүслээ гэсэн одоо ташаа мэдээллийг гаргаж энэ хэрэглэгчдийг бас тав тухыг алдагдуулах тий. Одоо зохиомлоор шатхууныг нөөцлөх, хомсдол үүсгэх ийм эрсдэлтэй мэдээллүүд гарсан. За бид Ашхтунтмал газрын тосны газраас альбиосны бас мэдээлэл авдаг. Энэ үрэндээ одоо бас өнөө өглөө бид альбиосор мэдээллийг авсан. За хэвийн хэмжээндээ бол шатхууны нөөц тухайлбал AI92 бензин хэвийн хэмжээндээ 30-32 оног байдаг. Өнөөдрийн байдлаар өнөө өглөөний бидний авсан мэдээллээр 38 оног. За ингээд бусад бензин үү? A80 31, 31 хоногийн нөөцтэй байна. A95 бензин 23 хоногийн нөөцтэй, дизелийн төвч 40 хоногийн нөөцтэй. Ингээд хэвийн хэмжээндээ байгаа гэдэг мэдээллийг бид газрын төсөн бүтээгдэхүүний хилцээс одоо аль биесээр авсан. Тэгэхээр хэрэглэгчд одоо иргэд маань энэ ташаа мэдээлэл автахгүй байх тий. Зохиомлоор болоо энэ төл шатхууныг нөөцлөх тий зохиомлоор энэ хомсдол үүсэхгүй байх талын дарга хэмжээ аваа гэж зөвхөн мэдээллийг өхийг зорилоо. За гуравдугаарт мэдээллийн чанартай зүйл бас байна. За Улаанбаатар хотын төвчрөл дүүжрлийг бууруулах энэ бодлого шийдвэрийн бүрээнд авч хэрэгжүүлж байгаа энэ скутерийн түрээсийн үйлчилгээ байгаа. За үүнтэй холбоотойгоор мэдээж тодорхой хэмжээний энэ төвчрлийг бууруулах энэ ажлын үр дүнгууд бол тодорхой хэмжээгээр бол гарч байгаа. За энэ түрээсийн үйлчилгээ бол бас үүний нэг тодорхой нэг илрэл жишээ гэж харж байгаа. За хідээ тийм боловч за үүний одоо скутерийн зохисгүй хэрэглэнээс үүдсэн хэрэглэгчд хохирох, хэрэглэгчд эд хөрөнгөөрөө хохирох, за амь насаараа эрсдэх ийм одоо эрсдлүүд үйлдэлүүд гарсаар байна. Тухайлбал одоо насан туршийн хүүхдүүд 10 жилийн хүүхдүүд энэ скутерийг унж замын хөдөлгөөний дүрм огт мэдхгүй шүү дээ. Замын хөдөлгөөнд оролцож энэ тээврийн осол гарахын үйлдэлүүд манай байгууллагууд дээр бол бүртгэгдсэн. Мөн одоо скутерийн урд талд ачаа тээвэрлэхтэй 10 жилийн хүүхдүүд 2-оороо 3-оороо бас давхарлаж хэрэглэх замын хөдөлгөөнд оролцох. Та бүхэн сошиалар харж байгаа хин чиглэлийн бас эсэл аваар маш их гарч байна. Тэгээ үүнтэй холбоотой манай байгууллагын зүгээс скутерийн түрээсийн үйлчилгээ эрхэлж байгаа өчхөн нэгжүүдийг дуудаж зөвлөгөө өгөлмж өгс. Цаашдаа одоо яг хэвлэл мэдээллийн хэрэгсэл та бүхэнтэйгээ хамтраад энэ эрсдлийг бууруулах чиглэлээр бас хамтран ажиллая гэсэн ийм зорилготой байна.